подкаст. Манайхан өнөөдөр би нүний хувшин хувцаа танилцуулдаг юм аа. Хэд гэж байна? Одоо. За, сэсэн 16-д бас цэлүүр үсэн юм байна. Сэсэн 17-д патата юм. Шибэрэтэн юм дээр үгүй юм. Кино отчихаш шүү. Энэ бол үнэхээр хөцсөн. За, одоо багнах. За, шүтдэг юм аа тийм юм чинь. За, энийг бол хангадаг. Даалгавар болоод байна. Шээ. Би палатин юм. Тав. За, миний гидийн 1.21. За, өнөөдөр Yeah.
нь одоо бид лгаа хийх гэж хэлсэн. За бүгд. Одоо бүгд нэг карпи. Аа нэг карпи. За. За нэг карпи төрөл нэг болчих юм. За. Сисний хорт нөгөө нэг би дээрээ 5 ахтын юм байна. За энэ бол хамгийн суулчийн тохиолдол. За энэ зөөс. За энэ бол ахтын хүмүүс бол 3 ахтын хүмүүс. За одоо энэ нэгтнийс нэх гоё бичлэг юм да. За яг гоё. Тэгээд даалгавар дүнийг заавал аа. Хапас сис нэрт аа болгоныс гэнэ. За. За. Вот би тэвэн гэж тэгсэн. Оо би сопцсан гэжтэй. Оо. Ой. Оо. Эсвэл хүн дээр бас хөвцөлд шүү дээ. Авиг бас таарах болох биш. Тэгээ. Зач дөгөт. Йоо. Так. Йоо. За энэ бол миний нэгнес гээд багтаа хэлсэн. Бас унгаад, унгаас нь ч жижиг унгаад эмдөө. Так, манай хавайртай лайк дараарай, subscribe дээр дэмжээрэй гэж юмтай. Yeah. За, манай хамаарчтай лайк.